Ramban Salawat di Bogor Sudara. Батан дугуйн дэшүүрийн зэрэгтэй багш нар. Дугуйн сарын нэгний баярын мэндийг энэ цугласан зэрэгтэн сумын одоо өдөрлгүүд багш ажилчид 9 сарын 1-нд бэлтж ирсэн хүүхдүүд та бүхэн өглөөний мэндийг хүргэж мэдчилье. Ингээд 9 сарын 1 болоод бас бидний нэг баярын өдөр байдаг. Ингээд нэг Монголынхаа багш мөн сурагч нартай дахин баяр хүргэе. Ингээд ерөнхийлөгч үе үеийн ерөнхийлөгч нар 9 сарын 1-нд бас энэ баярыг тэмдэглэж энэ иргэдтэй хүүхдүүдтэй хамтарч олон зүйлийг хийдэг юм аа. Тэгээд энэ удаагийн энэ 18 оны 9 сарын 1-ний зориудаар бид нар Монгол орныхоо хамгийн Улаанбаатар хоттой ойрхон байдаг Төв аймгийн энэ суманд ирж ингэж мэдчилж тэмдэглэж байгаа маа. Ингээд дараа дараагийнхаа бас энэ 9 сарын 1-ний аслагдсан сумууд аслагдж байгаа энэ эзэнгүй болж байгаа энэ сумуудынхаа үйл ажиллагаатай хамтарж ингэж анхаарал хандуулахын тулд ингэж явж байгаа маа. Ингээд та бүхэнд дахин энэ 9 сарын 1-нийхээ шинэ жилийн мэндийг хүргье. Баярлалаа. Эртний хөргөнөх үүдэг нээж эртний хөргөнөх цагч 9 сарын дарын хичээлийн шинэ жилийн мэдээлэл архангай их хэрэгтэй байна. За хангалт хандсан лээ. Аймагт. Аймагт тийм үү? Төв аймагт. За. За хандсан нэг орно та.
Энэ сургуулийнхаа захирлыг би яг энэ сургуулийн унгаа иргэн. За энэ сургуулийнхаа төлөө бол бас энэ хүүхдийг энэ зах зээлийн хүнд үед хүүхдийн тоо их цөөрч энэ Улаанбаатар хот налаах дүүрэгтэй Байханга дүүрэгтэй айгүй ойрхон учраас бол хүүхдийн хүүхдүүд найз боломжтой газар суугаад гэр орнд ойрхон газар суугаад энэ аймгийн төвд ойрхон болохтой хүүхдийн тоо маш их багасч байгаа. Тэгээ хүүхдийн тоо бас сайжруулах хамгийн сургуулийг нэмэгдүүлэхийн тулд захирал авах хугацаанд энэ Улаанбаатар хотын захын дүүргүүдийг хөтлөн хуучин нэгэн зах байсан дэнгийн мэнэ зах байсны тэр дээдлийн айлуудын их хэцүүнтэй зөндөө уулзаж үтчихсэн. А манай сургууль бол одоо 320 хүүхдийн багтаамжтай сургуультай. А 108 хүүхдийн багтаамжтай хоёр дотор байртай. А мен дотор хоёр байртай. Бүгд хүчин чадлаар ажиллаж байгаа. Тэгээ энэ хамрын сургуулийг нэмэгдүүлэх гэж ингээ хүүхдүүдтэй иргэдтэй ингээ уулзаж явах тул ажлын байр байдгүй учраас энд ирэх боломжгүй гэж хэлдэг юм байна. Одоо бол төвлөрлийг сааруулж байгаа энэ үед бол Улаанбаатар хотод манай яг наран тул зах зэрэг сүд суманд үүдэрлэх 68 км шүү дээ. Тэгэхэд бол ийм ойрхон газар ингээ төвлөрлийг сааруулад эрүүл агаар хүүхдүүд маань ирээдүйн багчууд маань эрүүл агаар амьдрах шиг болох нь өөрснийх нь ирээдүйд нь хэрэгтэй юм байна. Тэгээ найшны яг гэхэл ажлын байр байдгүй болох тул хүүхдүүд үлцэл чаддгүй шүү. Хүүхдүүдтэй хамдаад гэж. Ямар шоу чиглэлээр нэг тодорхойлталтай байна. Одоо ерөнхийдөө сурах хүч бол 100% хангалттай байгаа. Аа тэгээд одоо танин мэдхээ хүүхдийн чөлөө цагаар унших тийм уран зохиолын номдууд ерөнхийдөө. Хамгийн гол дайсан нөгөө нэг юу л гэж бодоод байгаа. Нэг ойрхон. Сум аймагт хамгийн ойрхон. Аймагаас 11 км зайтай. Улаанбаатар хотоос манайх ч өөрөө 53 км зайтай. Ийм сум. Тэгэхээр одоо нөгөө хүмүүс маань яг төвөө бараадаад сумынхаа төвийн хажуугаар очдог аймаг руу худалдаа 8 хэвчтэйч тэр хүүхдүүд сургуульд өгдөөч тэр ингээд яваад өгдөг. Яг албан ёсны бүртгэлтэй бол одоо манай суманд 280 хүүхэд байгаа. Яг сургуулийн насны сургууль зүг 280 хүүхэд байгаа. Тэрнээс өнөөдөр ингээд 67 хүүхэд яг энэ сумынхаа сургуульд ирж сууж байна л да. Бусад нь бол одоо аймаг налаах гээд нэг ойролцоо төв сүрэн бараадад ингээй явчихдаг юм. Бид нар болохоор хүүхдүүдээ заавал ингээй суманд нь сургуульд суулгах гэдэг бас нэг шаардлага нь бас тавьдаг л да. Гэхдээ одоо хүчээр одоо яаж болохгүй юм ч бас тийм ээ хүний эрх хэмтэр гэж яригддаг учраас хүүхд эцэг эхчүүд маань өөрсдөө сонголтоор аймаг налаахар бол ерөнхийдөө хүүхдүүдээ хөрчөд байгаа юм л да. 2018-аас 2019 оны хичээлийн жилийн Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлагаар эхлэлний өдөр болгон тэмдэглэсэн уламжлалттай болсон байна. Ингээд бид энэ хичээлийнхаа жилийг бол эхлээ дээдлийн сэдвийн дор хичээлийн шинэ жилийн нээлтийн үйл ажиллагаагаа эхлүүлээ. Ингээд бидний шинэ хичээлийн жилийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн Монгол Улсын ерөнхийлөгч батлах танд туйлын таатай байгаагаа сэрэлэн сумын ард олон болоод багш сурагчид ажилчдынхаа зүгээс баярлан талархсанаа илэрхийлж байна. Ингээд манай сургууль нь 1981 онд ашиглалтанд орсон байгаа. Түүнээс хойш бол их засвар огт хэвдээгүй байгаа. Тийм болохоор бид нэн төрөнд бол ерөнхийлөгч танаас сургуулийн их засрын ажилд одоо туслах бололцоо байвал туслаач гэсэн хүсэлтийг бас уламжилж байна. Мөн манай суманд бол ажлын байр би болвол бидний одоо сурч боловсрах хөгжих орчин нөхцөл бүрдэх боломжтой болоод байна. Үүнийгээ дагаад бол хүн амын сууршил, хүүхдийн хамран сургалт нэмэгдэх бол үзүүлэлттэй гэж бид нар бодож байна. За тэгээд өнөөдөр 9 сарын 1-нд одоо Монголынхоо нийт багш сургам хүмүүжүүлэгч нь 9 сарын 1-нд хичээлд орж байгаа сурагчид хоёртнуудаа бас мэндийг хүргье. За зориудаар энэ бас Монгол улс 330 орчим сумтай 21 аймагтай ингээд Улаанбаатар хоттой хамгийн ойрхон байдаг нэг суман дээр энэ 9 сарын 1-ний одоо энэ хамт олонтой тэмдэглэсэн шийдвэрийг бид нар бас бэлдээгүүгээр өчигдөр
одоо орой шийдээд ингээд ирж одоо бас та бүхэнд энд хандуулж байгаа юм. Юу гэж ярьж байна гэхээр өнөөдөр бид нэр Улаанбаатар хотоо хөгжүүлэх тухай ганц яриад байдаг гэж улс орон энэ даа ялангуяа аслагдсан 100 орчим сум байдаг. Энэ сумуудыг хөгжүүлж чаж, энэ сумд ахуйг нь бий болгож чаж, энэ сумд хүн одоо ирээдүйтэй одоо ажил хөдөлмөрлж чаж энэ Монгол орон хөгжнө гэсэн энэ зүйлүүдийг 9 сарын 1-ээр дамжуулж хүрэх гээд байгаа юм л. Тэгээ мэдээж энэ бол баярын өдөр гэхдээ бид нар 60 км-ийн зайд байгаа энэ сумдаа үнэхээр анхаарал хандуулад энд бас бүтээн байгуулалтуудыг хийгээд хүн амьдныг одоо амьдрдаг болох тал дээр бол ингэж ирж байгаа юм. Тэгэхээр энэ дээр сая 81 онд байгуулагдсан сургууль 340 хүүхдийн одоо багтаамжтай, хүчин чадалтай, харамсалтай нь одоо энэ жил гэхэд 67 хүүхд сургуультай бүртгэгдсэн байна тийм ээ. Одоо энийг яах вэ? Сая 3 дахь өдрийн засгийн газрын хурлаар энэ сумын нутаг дээр байгуулагдах нөгөө Майдер хотын асуудлыг олон жилийн дараа энэ засгийн газар шийдэж байгаа. Энэ бол өнөөдөр Монгол орон нэг онцлог бол газар нутаг томтой хүн амс ирээд. Тэгээ яагаад бид нар шинээр хот, шинээр суурин, шинээр сумуудыг одоо бий болгож тэнд ахыг хандуулж болдгүй юм бэ гэснийг эхлэлийг тавьж байгаа юм л да. Тийм учраас бол энэ сэргэлийн сумыг бас Монгол орон даяараа энэ шийдвэр гаргахснаар одоо харж дүгнээсэ гэж. Одоо эндээс бол 3-3 их хурлын гишүүн гарсан байгаа тийм ээ. Тэгэхээр итэр бол бас энийг анхаарах ёстой гэж бодож байна.